Нэслэлийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар үзүүлж байна. Гэр бүлийн боловсрал олгох 10 цуврал захин хичээл. За та бүгдийнхээ амрыг ирээ, сайхан тусцгааж байна уу? Бид Ахмад Тасны гэр бүлийн харилцаа онцлог онлайн сургалтын нэвтрүүлгийн цувралаар өнөөдөр эв нэгдэл удам ухсаагаа эрхэмлэх учир гэсэн асуудыг хөндиё гэж ингэж одоо шийдсэн юм аа. За монголчууд эвтэй бол хүчтэй, хоёр хүн эвтэй бол 20 хүн эвтэй бол гэдэг эв нэгдэл бол одоо маш их одоо дээр үеэс сургамжилж ирсэн байна. За би нэг хичээл нэг цуврал хичээл дээр эзэн Чингис хааны загсан мянган жилд мөрдөх сургаадыг тэнд тавьсан байгаа. Та нар тэрийг олж хараарай. Ургийн ургаар мөрдөх сургаал гэж. За эзэн Чингис хаан энэ дотор бол гол асуудал эв нэгдлээ хичээгэрээ. Хичээхгүй хайхрахгүй дээр дорггүй яв бас сүйрч дайсны өмнө бууж өгөн шүү. Гэж ингэ сэрэмжилүүлсэн байгаа маа. За энэ сайхан уламжил Монголын нут очонд тэмдэглэгдэж үлдсэн байгаа. Тэ. Монголчуудын гэр бүлийн хүмүүжлийн нэг гол агуулга бол одоо эв нэгдлийн хүмүүжил юм байгаа. Тэ. За энэ юугаар илэрч байна уу гэхтэн зэрэг нут очонд дотор эв нэгдлийн нэгтрлийн хүмүүжил гэж тусгай анхаармаар юм одоо агуулга өгөхэд одоо тэмдэглэгдсэн их сургуульчууд байгаа. Тэгэхээр энэ хоёр талтай юм аа. Эв нэгдлийн нэгтрлийн хүмүүжил гэдэг бол нэгдүгээрт бол өмнөөсөө нүүдэлцэн монголчуудын дунд уламжлагдаад ирсэн нэг сайх уламжил. Тэ. А нөгөө талаасаа бол энэ 13 дугаар зууны үед Монголын нийгмийн хүрээнд ямар шоу байдалтай байсан бilé? Тэ? Олон овг аймагуд одтой тэнгэр тэ орчилдож орондоо орох завгүйгээд тэр одоо 200 гаруй том овгуудын дунд тэ хэн нь хэмбэ гэдэг тэмцэл өрнж ирсэн үе юм да. За энэ үед бол Тэмүүжин эв нэгдлийг бодлогынхон гол чиг болгож авч үзсэн. Энэ нь уламжлаасаа хэрэгэлсэн тэгэд улс төрийн бодлогодоо чиглүүлсэн айхтар одоо зөв чиг байж удаа гэж ингэж үздэг. Тэгэхээр монголчуудын эв нэгдэл нягтрлын тухай ёс суртахууны хүмүүжил нь бол үндсэндээ суурь нь бол өрх гэр бүл овг. Эв-эвийн хүмүүжлийн суурь нь бол овг өрх гэр бүл. За тэгэхээр овг аймгийн хоорондын эв найрамдлын хүмүүжил, за дараа нь улсын доторх эв нэгдлийн хүмүүжил, а дараа нь үндэсний эв нэгдлийн нягтрлын хүмүүжил. За тэгэд энэ нь яваад үр дагавар нь дэлхийн улс төвнүүдийн эв нэгдлийн нягтрлын ийм одоо шаталсан тэ багаасаа өргөн хүрээнд чиглэсэн эв нэгдлийн нягтрлын асуудалд онцгой анхаарч байжээ. За үүний гэр бүлийн хүрээнд аваад үзвэл за алангуу ихийн 5 хүүндээ сургасан сургаал байгаа шүүд. За бид ярьдаг зүгээр ярьдаг. А цаад агуулга бол маш их нийгмийн өргөн хүрээтэй юм одоо зүйл байжээ. Тэ. За энэ ЭЭ-ийн одоо хүмүүжлийн гэр бүлийн хүрээнд ээжийн зүгээс үр хүүхдээ олгож байсан жишээ нь бол энэ. Энийг одоо мартаж болохгүй юм л дээ. ЭЭ-ийн хичээх нь бол монголчуудын үзэл санаа, монголчуудын оршихуйн үзэл санаа нийгэм шиг үйл явц бүрэлдэх үндэс болж иржээ гэж ойлгож байна. ЭЭБ хичээх нь монголчуудын оршихуйн үзэл санаа нийгэмших үйл явц бүрэлдэх үндэс болж өгчээ гэж ингэж ойлгож байна. За Тэмүүжин хан болсны дараа энэ 1189 бидтэй Тэмүүжин хан болсны дуулаад тойрол ван одоо хан Тэмүүжин хөвгүүний минь хам болгосон зөв. Монгол хан үгүй хэр байх нь та нар гээд энэ ийн бүү өвдөгтөн энэ занга бүү тайлагтун их захаан бүү
тамтлах тун, одоо алдах тун гэсэн эвдэх тун гэж ингэж загсан тэмдэглэгдсэн байдаг юм а. За монголчуудын эв нэгдлийн дараа 2 хүн эвтэй бол хороо мэт 20 хүн эвтэй бол төмөр хүрээ мэт эвлүүл бүтэн ховлол гэд ингэж сургасан байдаг учиртай. За энэ уламжлал одоо энэ нийгмийн янз бүрийн цаг үеүүдэд одоо алдагдсангүй иржээ. Харцсангүй иржээ. Тэгээ тэр манжи үеийг дамжаад одоо 20 дугаар зууны эхэн үе. Тэгэл өнөө. За энэ сургаалын орцсон үеийн ач холбогдол байна уугүй байна. Бага уучраас би та нарт энийг одоо ахмадуудаа өр хүүхдтэй эв түнжинтэй байх нь улс нийгмийн орч хүндш шүү. Тэгээ зөв үдэл санаа орсон тогтнож байхын үндэс шүү гэдэг хэлж байгаараа гэж хэлж байгаа. За эв нэгдэл дээр тулгуурлаад манай монгол чууч нь бол удам ухсаа ураг төрлөө эрхэмлэх хүмүүжлийг олгож ирсэн байна. За үүнийг тэмдэглэлд бол одоо ухсааны ухамсар удам ухсаагаа эрхэмлэх гэж байдлаар тэмдэглэгдэж ирсэн байна. За ухсааны цадгаа цээжилүүлэх, мэдүүлэх гэж. Тий. Энэ чинь нүүдэлцтэй онцлог л доо. Үүх төгс соёлоо бол амаараа дамжуулж байсан учраас удам ухсаагаа цээжлэх явдлыг гол арга болгосон. Тухайн үеийн монголчуудын түүх соёлоо одоо юу гэдэг нь уламжилж үлдэх гол хэлбэр нь болж байж л дээ. Тэгээ энэ бол ингээд ажиглаад үзвэл овгийн байгууллагын үеэс үүсэлтэй юм шиг байна. Тэгээд би тэгээ доктор Сумяваад Баатар гээд одоо том эрдэмтэн би. Сумяваатар доктор бол энэ угийн бичиг ба гэр үеийн бичиглэлийн тухай судалсан. Чингис хааныг тухай судалсан. Тэгээд энэ угийн бичиг гэр үеийн бичиглэлийн нэрийг 65 одоо нэрээр гаргасан байдаг. Ургийн угийн бичгийн тий угийн ургийн тэгээд эхд эртнийх нь бол зураг уг эх гэрийн зураг уг эх зураг үеийн зураг гэд ингээд одоо олон янзаар нэрлж ирсэн байна. Тэгэхээр энэ бичгийн сурвалжид тэмдэглэгдсэн энэ л дээ. Тэгээд энэ ер нь хизээс одоо эргээд одоо эдийн үеэс одоо энэ үүссэн бол гэхээр миний хувьд бол одоо археологийн олдвардаа тулгуурлаад хадны суг зургаар хөөвөл эм чин нэг хос гэр бүл үүссэн 5000 жилийн үед холбогдож байх шиг байна. Гэр бүл үүсээд гэр бүлдээ нөлөөлөх болсон ийм юм байна. Тий. За өөр нэг зүйл бол муу товцоог бид мэднэ, эргүүлж үзнэ. Тэ? Нэнэ 25-аас 25 дугаар хуудаснаас хэвээр одоо юугаар эхэлж байна вэ гэхээр Чингис хааны язгуур дээдсийн одоо домог яриагаар эхэлж байгаа шээ. Тий. Энэ зориуд бодлоготой бичсэн зүйл. Энэ уламжлагдж ирсэн зүйл. Уламжлагдаад байсан зүйл гэдгийг ойлгох хэрэгтэй. Тэгээд одоо Чингис хаан чинь ингээд хөөгөөд үлдэхтэй нэрс 24 үе гээд за 24 үеийн Чингис хааных нь аль нэг хэсгээр 10 хэддүгээр үе дээр очиж байгаад бодомчрын үед очоод ингээд тэгээд тий эхэлж байгаа энэ бол санамсаргүй зүйл биш ээ. Тийм учраас монголчууд бол энэ сайхан сургаалаа цаашдаа үеийн үед бол удам ургаа бол мэдэж явах юм учиртай болж байна шүү. Тэгэхээр ураг бол гэр бүлийн суурь болд. Өөрөөр хэлбэл ямар гэр бүл байх нь бол ургийн зайлшгүй үр дүн байх шүү. Тий. Тэгэхээр ураг гэдэг ямыг айхтар анхаарах асуудал гарч ирж байгаа үү дээ. Тий. За сургаал үгэнд байна шүү. Удмын ёсоо дээдлвэс ургийн ёс тгсэрнэ. Уламжил ёсоо дээдлвэс төрийн ёс тгсэрнэ. Ургийн ёсоо дээдлвэс хүмүүн заяа тгсэрнэ гэж ингэж сургасан байгаа юм байна. Тий. За нутагчны одоо юма бичдэг болсон. Амар уламжлуулдаг, бичгээр уламжлуулдаг болсон үеэс бол тий энэ одоо ургаа удмаа мэдүүлэх асуудал бол тэгээ хоёр янзаар одоо дамжиж ирсэн байна. Амба бичгийн хэлбэрээр дамжиж ирсэн байна. Тэгээ одоо Батмунгтай хаан гээд 25 үе гээд тэгээд явдаг шин Чингис хааны удам. Тэгээ Батун хаан явсаар байгаа сүлийн наваа нэрэн билүү. Наваан царингуу сэтгүүлч энэ юуны Сэлэнг аймгийн мандал сумын хүн шүү дээ. Тий. 1922 он хүртэл энэ Чингис хааны үеийн угийн бичгэд тэмдэглэгдсэн. За тэгсэн чинь 1924 онд билүү
Энэ Монгол улс одоо улс байгуулагдаад мал хүний тоолоод ингээд одоо бүртгэд орсон. Тэр үед Монгол хүн 3 нэртэй байсан. Овог эцэг өөрийн нэр 3-та байсан чинь овгийн устгах ажил эхлээд 1940 оны сүүлчээс гэрлэгчдийн гэрчлэгээ гэдэг нэг төрөгсдийн гэрчлэгээ гэдэг баримт бич гаргаад овог нэр гэдэг хоёр юмыг тавьсан. Эцгийн овог дээр тавиад овог байх. Номины борцгоо овог байх. Тэгээ хоёр нэртэй болгоод 1997 он хүрсэн шүү дээ. Ахмадуудаа мэдж байгаа үед дээ. За 97 онд чинь иргэний өмнө паспорт гэдэг юм солилоо. За нэг юм алгын чиний одоо үндсээр солисон. Гурван нэрийн тогтолцоог тэнд тавьсан. Овог, эцэг нэр. Яаж эхэллээ? Зарим нь эцэггүй овог, эцгийн овог дээр тавьсан. Зарим нь овоггүй эцэг нэртэй. Тэгээ ийм л байдлаар хөгий явсан шүү дээ. Тэгээ явж л өнөөдөр хүлээд байна. Тэгээд орчин үеийн Монгол улсын иргэд өнөөдөр энэ одоо юу гэдгийг одоо овог урга тэмдэглэгээ энийг хідэн үеэр мэдж байгаа гэдэг нь сонирм байна. Овогтой ч юм уу, овоггүй ч юм. За тэгээ дуртай газараа очиод овог үүсгээл одоо янз янзын болж байна дөө. Тэ. Тэгэхээр овгийн ач холбогдлыг зүгээ гэдэг бас ахмадууд нь бас анхаарч тэгээ хэрэглэх талаасаа юу байдаг вүлээ гэдэг бас хойч үедээ хэлэх хэрэгтэй. А тэр ургийн бичиг гэж би яриад байгаа маа. Тэгээ дээрээс бол цусан төрлгээд эхийн талаа бариад ирсэн. Ураг гэдэг чинь эхийн талаа барина. Одоо хурим найр болно. Тэгээ нагцаа зүүн талдаа дээдл цуулгадаг монголчуудын ёс байгаа шүү дээ. Нагцаа эрхэмлдэг. Тий. За ингээд монголчууд ч бол одоо ургийн бичгтээ бичихгүй ч юм шиг л ингээл явж байна да. Тэ энийг бол одоо цаашдаа манай ахмад үе энийг ямар төгсөнд өвлүүлвэл зохиу гэдгийг л айхтар овгийнхоо дотор хийчих хэрэгтэй. Тэ төр засгийн хүлээгээд хэрэггүй. Тэ нэг сургалт явуулна, дараа нь сургагч бэлдэн, сургагч нь сургана гэсээр яваад одоо тэгэд одоо ингээд 2 жил болж байна шүү дээ, бор 2-3 жил. За ийм юм. Тэгэхээр энэ яагаад яриад байгаа энэ Эв нэгдэл улам ухсаа тэг яагаад яриад байгаа юм бэ? Энийний үр дагавар байна. Тий. Тэг ерөөсө үр дагавар нь бол ерөөсө үр хөвгтүүдэд одоо сайнаар тусч байх л явдал баг. Тий. Одоо ч бол ер нь нэгэ тойргоор яваад холын төрөл садангаа бараг мэдхгүй болж байна шүү дээ. Тий. За айлын ганц хүүхэд мэрсэр одоо нэмэгдээд байна. Тэгэд эгц дүүсгүйч болж байгаа ийм явдал бас гарч ирж байна. Тий. За энэ чих сонир үзэгдэл байхгүй юу? Тий. За тэгээ ер нь миний хувьд ингэж боддог шүү ахмадуудаа тэгээ та нар санал солилцож болно. Одоо энэ байгаа залуучуудаа ер нь нэг 5 үеийн л мэдүүлчих юмсан. Дөрөвс дөрвийг нэг юм гадарлаж байгаа маа тэр намжил гэд нэг өгсөн байсан юм гэнэ лээ гэж л ярьдаг. Гэхдээ намжил нэг хэр хүн байгаа шүү. Тэр ээжэс төрсэн байгаа шүү. Дулмаа гэдэг ээжэс төрсөл байгаа. Дулмаа нь байхгүй. Нэг ингэ дулмагийн тал нь талд орсон, ээжийн тал. Тэгээ ээжийн талд одоо орчихтой зэрэг хаагуур яаж яваа мэдэгдэхгүй болчих. Тэгээ эргээд өнөөдөр тэр нийлэлдээ цус ойрцох асуудлыг үүсгэж байгааг би үгүйсэхгүй. За тэгээд ийм байж тээ. Жишээ нь одоо нэг төрөл гарлын хүн энэ ингээ гадаа дотоод баруун зүүн аймагт цуучхад хоёр өөр овгийн юм шиг ойлгодоод тэгээ хоорондоо найзлаад салхын аргагүй чамдаа дурлсан хайрлсан гэд тгээ суух гэсэн чинь хурим найр хийх гэсэн чинь хөө хамаатны хоёр ирдэг байгаа гэж ийм жишээ олон байл шүү. Тэгээ өчсөд нь хэлэхэд бол энэ эв нэгдлийг эрхэмлүүл хоорондоо битээ тэ би бие муу яр тэ дэмж тусал хүнддэг. За нөгөө нэг асуудал бол энэ удам ухсаагаа мэдхийн тулд энэ сүүлийн үед нэгэн дэлгэрээд байгаа энэ ургын уулзалт гэдгийг нэг их зардал гаргахгүйгээр одоо хийх төвшүүлмэр байна. Тий. За тэгээ сайхан тэр ургийн тэмдэглэлгээг цаасан дээр хийдэг юм уу, CD болгодог юм уу, одоо тий интернетэд байрлуулдаг юм уу, тэр энтрэ тухайн овог өөрснөөд мэдэх асуудал. Тэгээ ном бичнү тэр бол өөр асуудал. Ургийн уулзалт хий. Тэгээ ургийн уулзалтыг битгий хүндрүүл. Нэг их том найр наадам болгоод л тэгээ бай шагнал болгоод л бичээ тэр эн чинь оюун санааны өөрчлөлт хийхин тулд хийж байгаа асуудал гэхдээ ёслон тэмдэглэлгүй яах вэ? Тий, ийм асуудал байгаа. Тий. За тэгээд ургийн уулзалт янз бүрийн нэрээр нэрлж байна. Нэрл хий.
За энэгээр л одоо бид жаал бие биенээ таних мэдэх асуудлыг зөвчлөх болов гэж ингэж бодож байна. Тэ? Тэгэд ургаа мэдэхгүй, овгоо мэдэхгүй болов гэд одоо түүх судалт битсэн байгаа шүү дээ. Тэ? Овгоо мэдэхгүй болов гэл ургаа мэдэхгүй болов гэж ой түүх гэсэн сармүчэн дугаа адил энэ төргээд сургацсан байдаг юм байна лээ. За ураг удаа мэдэх нь гурван ач холбогдолтой. Нэгдүгээр өрх гэрийн хүрээнд бол гал голомтой өмч хөрөнгө эд агуурсаа хинд өв болгож уламжлуулах бай гэдэг мэдэх асуудал байсан. А одоо бол энэ чухал ач холбогдолтой болж байгаа. Ягаад бүгд өмч хөрөнгөтэй их өмч хөрөнгөтэй болс хинд уламжлуулах. Одоо энэ солонгосын хянаугаар гарцгаад бүүн тэнцэл би ч тэгээд одоо их нэртэй хүн болоод олон хүүхдтэй тэгээд хинтэй хүү тэмцэл болж байгаа шүү дээ. Тэ? Тэгээд ингэж болохгүй. Тийм учраас монголчууд бүр эрт үеэсээ болоод утган хүүгээрээ гал голомтой сахиулдаг. Аа тэгээд том хүүдэ юм авдаг. За тэр эмэгтэй нь бол яах вэ? Тэр зүүн талын юмыг аваад манчеттэй байхдаа маний хойлоо манчинаас хараад хүнийг бодлоо гэд ингээд хувийн нөгөөд явуулдаг. Ийм л зарчимтай байсан. Тэгэхээр одоо бол энэ өв хөрөнгөө асуудаг хуулиар заац. Хуван болохгүй болов уу гэд хуулиар заац. За ийм. Тэгэхээр хинд нь хөдөлөх үг гэдэг тухайн овгийнхан энэгээрээ шийдэн. Хоёрдугаар хүмүүсийн хоорондын харилцаанд бол одоо ах цахаа мэдэх. Гуравдугаарт бол энэ Монгол улс үндэстний удам ухсаа түүхэ тодруулахад судалгааны хэрэглэх тун болдог ийм ач холбогдолтой. Ийм чухал зүйл юм. За ийм томоохон юмыг маш тавчхан та бүхэндээ санаа өг гэд илэрхийлчлээ. Яг бидний нэвтрүүлгийн талаар санал бодлоо солилцох ийм асуудал гарвал та бүхэн энэ нийслэлийн гэр бүл хүүхэд залуучуудын газрын зохих алба хариуцсан хүмүүстэй холбоо барьж санал бодлоо илэрхийлж болно. За баярлалаа. Гэр бүлийн боловсрал олгох 10 цуврал захин хичээл. Нийслэлийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар үзүүлж байна.